Бичлэгэнд орох уу? Бичлэгэнд орох уу? Бичлэгэнд орох уу? Аа, юм асууч, юм асууч. Юм асууч идэх үү? Тэгвэл. За, юм асууч яа. За, юм асууч, ганцхан асууч. Идэх үү? Ганцхан ганцхан. Үгүй ганцхан шүү дээ. За, ичээд байгаа уу? Энэ хүмүүс чинь ичдэг болсон байх шүү. За, тэгэхээр дараагийнхаа хүмүүс рүү явцгаая. Их ичдэг хүмүүс. Гурван жилийн сургууль айл гараад энэ үгээр дүүрэн хүмүүс тэндээс нь асуу. За, бүгд явцгаая, явцгаая. Гоё гоё. Суцгаая. Хоёр хоёр. Хүй, бичлэгэнд орох хоёр. А, орох юм, орох юм, орох. За, юм асууч тэгвэл ганцхан. Юу, сагсан бөмбөг тоглодог те? Тийм үү? Анх нь зураглаачгүй болохоор ганцаараа видео гоё гэж бодно. Намайг мэдэхгүй үсттэй. Тэгвэл би та хоёроос нэг жишээ нэг ганц асуулт асуучих. Сагсан бөмбөгийн ямар багийг дэмждэг та? Дэмждэг байхгүй зүгээр. Байхгүй? Зүгээр тоглол. Тэгвэл та хоёроос асуулт, Майкл Жордан мэдэх үү? Майкл Жордан өндөр нь хэд вэ? 2 м бараг гарсан байх. Юу? 2 м 1 1 м бараг 87 хаа. 2 м ч гарах үед гарсан л да. 2 м хэд вэ? 10 2 м 10 см. Тийм л байх. 2 м 35 см өндөртэй юм байж шээ. Тийм өндөр өндөр. Энэ цохно шүү дээ. За за, баярлалаа, баярлалаа. За, тэгэхээр өнөөдөр бол Майкл Жорданы өндрийг асуулаа. 2 м 35 байдгийн судалгаанд бичсэн байдаг юм аа. За, тэгэхээр тэр явж байгаа хүүхэд болгоно. Асуулт асуулт бичлэг хийнэ. Гэхдээ юм гоё бичлэг боллоо. А гэхдээ би хотлоо нэ за мэдэхгүй.